За энэ удаагийн зөвлөгөөнд Монгол Ардын Хувьсгалт намын дарга Монгол Улсын 3 дахь ерөнхийлөгч инх баяр, Монгол Ардын Хувьсгалт намын дэд дарга Тэрвэш Тавг, Монгол Ардын Хувьсгалт намын ерөнхий нэрийн бичгийн дарга Эрүүл мэндийн спортын сайд Шилэг Тамб, Улсын их хурлдах шударгаас бүлгийн дэд дарга Барилга хот байгуулалтын сайд Баянслаг нарын хүндтэй төлөөлөгчд оролцлоо. Намын дарга инх баяр тавьсан илтгэлдээ өнөөгийн улс төрийн бодлогыг буруушааж цоошин нэргэлтийг хийх ёстой гэдгийг багтаасан. Мөн эрхжил бол улс төрийн ээлж сонгуульд ард түмний сонголтыг шударгаар дүгнэж, ёс зүйн ардчлалд цэг тавих болсон гэдгийг хэллээ. Эд цуглараа зөвхөн бие бинийгээ магтах биш, түүхийн хаан сургамж авах, алдаа тогтоодыг хамтдаа ярилцаж, сургамж авч, ийм алдаа тогтол гаргаад байгаа энэ уршгүй нөхцөөс салах гэж өөрсдийнхөө эрхийг эдэлж 16 онд жинхэнэ шударга эв нэгдэлтэй төр засгийг байгуулах ажилд хамтран ажиллаач гэсэн саналыг ард түмэндээ дэвшүүлэх гэж зуларсан юм аа. Зөвлөгөөнөөр улс төр нийгэм эдийн засаг болон улс төрийн анхан шатны байгууллагуудын тулгымцсан асуудыг хилцэхэд гол зорилго нь чиглэж байна. Онлын мэдлэгийг практикт нэвтрүүлэх нь анхан шатны байгууллагуудын үүрэг, иймд амьд холбоотой томоохон ач холбогдолтой зөвлөгөөн боллоо гэдгийг намын удирдлагууд хэллээ. Амьд холбоо гэдэг шиг төр засгийн өнөөдрийн хэмжээнд за оюунлаг одоо эдийн судлаачдын хэмжээнд анхан шатны байгууллагын төлөөлөлүүд маань яг орон нутагт байгаа ард иргэдийнхаа хэрхэн одоо ард иргэд маань ямархуу байдлаар одоо өнөөдөр нийгмийн эдийн засгийн байдлыг үүсэж байгаа. За намын анхан шатлагын байгууллагыг хэрхэн сайжруулж бэхжүүлэх чиглэлээр санал бодлоо хийснээр бол ажил хөдөлтөй байна гэж мэдвэж байна да. Одоо улс төрийн үзэл баримтал социал демократ үзлийн асуудлаар бас сайхан яриа хөрөө болж байна. Дээрээс нь энэ эдийн засгийн асуудлаас бас сая сайхан лекцүүдийг бол мэргэжлийн хүмүүс Монгол Улсын их сургуулийн багш Үлзий сайхан тэгээд манай бас доктор профессор Дашпирууга за судлаач Эрдэнэ Туул гэх мэт одоо мэргэжлийн хүмүүс одоо бас намын гишүүд дэмжигчтэй сургах хэлбэрээр өөрөөр бол мэдлэг мэдээлэл олгох юм бас нэг одоо шинэ ажил явагдаж байна. Зөвлөгөөнд Архангай Завхан Баянгор, Өвөр Хангай аймгийн намын хорооны гишүүд төлөөлөгчид санал бодлоо хуваалцсан, тулгымцсан олон асуудлыг өнөөгийн нийгэмд байгааг хэлж байлаа. Мөн цаг үеэ олсон зөвлөгөөн болж байгааг дуу нэгтэйгээр хүлээмжшүүлсэн. Өнөөгийн эдийн засгийн байдал ямар шоон хямралтай байна гэдгийг бол одоо ойлгомжтой ерөөсөө юу бол их боломжийн юм байна гэж бодчих. Одоо ингээл нэг засаг засаглаж байгаа л дараагийн засаг гарч ирдэг. Засаг солигдох болгонд төрийн албан агчдыг үе олноор нь хумгарлаа алж ажлын байргүй болж байна. Энэ төрийн албан агчид ингэж доктор шуурчилдаг байгаа нь бол жирийн одоо ард түмэн иргэдээ наацх нь одоо өнөөдөр би Баянгор аймгийн баг дээр ажилладаг хүн. Ингээл энэ засгийн газар чинь солигдоод энэ олон дарга сайд нар одоо солигдохоор дагаад энэ аагналхууд нь солигдож байна. Улс орны эдийн засаг улс төрийн одоо энэ хүнд нөхцөлд бид одоо 16 оны сонгуулиар өөрчилж одоо их орны улс орныхоо одоо хүнд эзэс яаж гарах вэ? Одоо энэ хүнд нөхцөл сонгуулийг хэр үр дүнтэй хийх вэ? Энэ чиглэлээр одоо бид одоо гишүүд юм шиг одоо энэ цуглуулж энэ чуулганыг одоо хийж байна. Бүсчилсэн зөвлөгөөнийг хамгийн сүүлд Хинтээ аймагт ирэх амралтын өдрүүдэд хийхэд төлөвлөд байна. Намын анхан шатны байгууллагуудаас олон зүйтэй саналууд гарч байгааг удирдлагууд хүлээмжшүүлсэн. Эдгээрээс эргэжил болох сонгуулийн бүрийн хөтөлбөртөө багтаах болно гэдгээ нүүрч дуулгалаа.